сайн байцгаана уу? За өнөөдрийн бидний ярилцах сэдэв маань хүүхдээ одоо хэрхэн гэрээ ажилд одоо сурах вэ? Тэгээд ингэж сурхснаар одоо ямар ач холбогдолтой байдаг юм бэ гэдэг талаар хэдүүлээ ярилцъя. За эцэг эхчүүд маань хүүхдээ одоо альва нэгэн ажил сурахад бол нас нь эрт байна. Арай болоогүй байх гэж одддаг ч юм уу тий. А эсвэл одоо хажууд нь хүрээд ирэхэд төвхтөө санагдаад ажлаа хурдан дуусгах юм бол хүүхдээ цаашаа гэж хэлэх ч юм уу. Ийм асуудлууд бол маш их эцэгчүүдийн манд түгээмэл байдаг учраас одоо хэдүүлээ энэ маань одоо хүүхдээ гэрээ ажил багаас нь сурах нь бол ямар ач холбогдолтой байдаг юм бэ гэдэг талаар илүү ярилцъя. За та бүхэн маань бүгдээрээ мэдчихэж байгаа хүүхдүүд бол маш сониучхан альва зүйлийг дандаа сурч мэдэх хүсэл эрмэлзэлтэй байдаг. Харин эцэгчүүд маань яг энэ хүсэл эрмэлзэлтэй байх одоо үед нь хүүхдээ илүү одоо турших альва шин зүйлийг одоо хүрэх, мэдрэх, туршиж үзэх илүү олон зүйлийг мэдэс сурах тэр бүх боломжоор одоо хангах нь бол эцэгчүүд бидний үүрэг байдаг гэдгийг ойлгох зүйтэй. За тэгээд хүүхдээ одоо насанд нь тохирсон ажлуудыг хийж сурах юм тулд одоо тэдэнд бүхэл боломжоор одоо хангах тийм ээ. Гэхдээ одоо сонирхолтой байдлаар тухайн ажлыг өөрөө үлгэрлэж эсвэл хамтдаа хийх нь бол маш үр дүнтэй байдаг. За тэгээд мэдээж хүүхдээ орлого хийснийхэн төлөө хүүхдээ бол урамшуулан магтаж дараагийн одоо ажил хийх энэ хүсэл эрмэлзлийг нь төрүүлж үлдэх нь бол маш чухал.